2030 он хүртэл тэрбум мод тарих хөтөлбөрийн хүрээнд ойгоор бүрхэгдсэн газрын хэмжээг 8.6% төгрөхээр төлөвлөсөн юм. Үүний тулд цөлжилт ихтэй байгаа газар болон доройтолд орсон хэсгүүдэд эхлээд мод тарих зэрэгэр бүсчилж мод тарих ажлыг зохион байгуулах юм. За мөн нийслэлийн гэр хорооллолд мод тарих ажлыг эрчимжүүлж, за мод тарих ажилд идэвхтэй оролцож байгаа иргэдэд мөнгөн урамшуулал олох, за дэмжих иргэцийн орчныг бүрдүүлэхээр төлөвлөжээ. 25,000 суулгацыг бид нийслэлийн 100 хороонд нэг хороонд одоо 250-аас одоо 2500 орчим тарьц суулгацыг үнгүй өгч нийслэлтэй хамтарч бид 25,000 өрхийг өрх бүр мод тарья гэдэг өрөөнд ор нэгтгэж мод тарьж үзсэн. За үнэхэрийн одоо гэр хороолд амьдарч байгаа манай иргэд бол мод тарих хүсэл сонирхол эрмэлзэл байна уу гэвэл маш өндөр байна. За гагцхүү мод тарихтай холбоотой тухайн иргэнд үүсэж байгаа зардлыг бид хэрхэн шийдэх вэ? Үнэхэрийн одоо хашаандаа мод ургуулад байгаа иргэдэд бид нэр ямар одоо хууль эрхцүүн хүрээнд хэрхэн яаж бодит дэмжлэг үзүүлэх вэ гэдэг энэ бодлого шийдвэр өнөөдрийн хүртэл тодорхойгүй байсан учраас бид нэр цаашдаа энэ хууль эрхцүү талаас нь урамшуул олох талаас нь яг бодиттой дүрм журам хууль эрхцүүн орчныг бүрдүүлэх шаардлагатай байна гэдэг нь бол өнгөрсөн хаврын нийслэлийн хэмжээнд тарьсан 25,000 мод тарих аяны үеэр одоо онц анзаарагдсан. Өнөөдрийн байдлаар 9.2 сая тарц суулгацын нөөцтэй байна. Цаашдаа дэрбүүн мод тарих хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд тарц суулгацын нөөцөө бэлтгэх бүсчлэн мод үржүүлэхийн газрыг барих хэрэгтэй. За тарц суулгацыг бэлтгэхийн тулд 2-3 жилийн хугацаа шаардлагатай. Тиймээс хувийн хөвшлийн аж ахуйн нэгжүүдтэй хамтран ажиллах шаардлагатай байгааг онцоллоо. Ер нь бол улсын хэмжээнд нийт 810 га газар бол одоо үндсэндээ 217 одоо мод үржүүлэх газар үйл ажиллагаа болж байгаа. Энийг бол 9.2 сая тарц суулгацын нөөцтэй байгаа одоо урдсан байдлаар. За энийг бол нэмэгдүүлэх бол зайлшгүй шаардлагатай. Мэдээж одоо ой мэрэгчлийн байгууллагууд болон ой одоо бусад чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд маань жоохон ингээд бас өнгөрсөн онуудаар бас нэг итгэж оролцож жоохон буурсан байсан. Одоо бид нар сая энэ жил нэг гагийн нормативыг батлаад одоо тухайн одоо мод үржүүлж тарж ургуулсан одоо ойн өрсөлдөхийн үйлцэг энэ нэг гагийн норматив нэмэгдсээр энэ мод үржүүлгийн компаниуд болон бусад одоо энэ ойн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг нөхөн зэрэгэлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүд маань бол идэвхжээд ер нь бол үр тарьц суулгацыг бас нэмэгдүүлэх шаардлагатай байна гэсэн. Тэгээд дээрэсний нь одоо Монгол улсын ерөнхийлөгчийн одоо энэ тэрүүн мод үндэсний хөтөлбөрөөр үндэсж энэ үйл ажиллагаа маань улам идэвхжиж байна. Тэгэхээр энэ бол одоо төр хувийн хөвшил бүгд нэг нийлээд энэ тарьц суулгацын нөөц бүрдүүлэх энэ ажил бол зайлшгүй орох шаардлагатай. Ийм одоо үүлэгдэж байгаа бодлого шийдвэр байгаа. Тэрбум мод тарих зорилтыг хэрэгжүүлэхийн тулд байгалийн сэргэн ургалтыг дэмжих, зориудаар ойжуулалт хийх, хөнөөлтөд шавчтай тэмцэх ажлыг эрчимжүүлэхээр төлөвлөсөн байна.